Сайн байна уу үзэгчдээ. Бид мьюзик нэвтрүүлгийн шинэхэн дугаар маань хийж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр мэдээж сонирхолтой зүйлүүдийг гаргана. Тийм учраас үзэгч та бүхэн нэвтрүүлгийн туршид бид хоёртой хамт байгаарай. Сайн байна уу? Crash Bash хамтлаг байна. Монголын хамгийн анхны хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Бид мьюзик. За хүүхдийн шилэг тавд та бүхэн танилцуулдаг Stars Top 5 мэдээж хүрнэ. Та бүхэнд мөнгө 7 гулан гарна. За 7 гулан гар болохоор зэрэг одоо гитарыг яаж үйлдэх тухай та бүхэнд бас заах байгаа манай өгч мэн. Мөн клип булангаар Монголын хөгжийн ордын нэгэн шинэ амтлаг Сэгно амтлаг хүрэлт ирсэн байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий эвент төгч Stars хүүхдийн үйлчлэгээ. Хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч Stars үйлчлэгээ. Хүүхдэд зориулсан тусгай үйлчлэгээ. Та бүхэн бас сонголт байх бах гэдэг төвтэй өргөлттэй байна. За тэгвэл бүгдээрээ Beatle Music нэвтрүүлгийн ширхэн дугаараар хамтдаа аялцгаая. Beatle Music. Beatle Music хүүхдийн хөгжмийн хөтөлбөр. Монголын анхны хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Beatle Music танд хүрч байна. Beatle Music-тэй хамт бүх Монголын хүүхдэд хамтдаа байгаарай. Beatle Music. Beatle Music. Хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг. Клип болон маань эхэлж байна. Өнөөдрийн клип болонгаар нэг шинэхэн маш хөөрхөн гоё амтлаг үйлс ирсэн байгаа. За энэ бол Сэгно амтлаг байгаа. За Сэгно амтлагийн хувьд юу вэ? Дөрөн гишүүнээс бүрдсэн. Одоо дөрүүлээ дөрөв олоо салгалжтуулдаг. За нэг нь бол Мөнхөл гэдэг нэг хүүхэд байгаа. За Мөнхөл маань Петертэй хамт бас мөрөөдлийн зүгт кино тоглосон байгаа. Гард цэсэндээ юу лээ? Аттай жилүүд киноны бас дүрийг бүтээсэн байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий эвент төгч Stars хүүхдийн үйлчлэгээ. Хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч хүүхдэд зориулсан тусгай үйлчлэгээ Stars үйлчлэгээ. За ингээ бүгдээрээ Сэгно амтлагтай хамтдаа уулзгаая. Beatle Music нэвтрүүлэг үргэлжлэв. За манай нэвтрүүлгээр нэг том залуучууд ирсэн байна. За нэрээ өөртөө хэлцүүлээч. Нөө Бэлгүн гэдэг 93 дугаар сургууль иши байнг сурдаг. Намаа Мөрөн гэдэг 2 дугаар сургуулийн 8 анги сурдаг. Нөөг Мөнхөл гэдэг 52 дугаар сургуулийн 7 анги сурдаг. Намаа Эрдэнэгийн Гард гэдэг би 100 байлгийн дунд сургуулийн 9 анги сурдаг. За Гард манаас Төрүүчийн 7 оноо манай бүлэгт орсон байгаа. За одоо өөрийнхөө хамтлагийн нэрнээс тэр нь маш гоё санагдаад байна. Сэгно тэгээд хамтлагийн нэрийг хэн өгсөн бэ? Ер нь ямар утга учиртай вэ? Манай хамтлагийн нэрийг бол дулаачийн дугуулгийн багш Ганч юм багш маань өгсөн байгаа. Тэгээ манай хамтлаг бол 2010 оноос хамт хош байгуулагдсан. Тэгээд Солонгос дууны тэмцээнд орохгүй бас бүрэлдэхүүн бий болсон. Тэгээд дуу маань тийм жоохон өсрэлттэй өнгнөөс өнгөнд өсрдөг дуу байсан болохоор багш Сэгно гэдэг нэр зөвхөн болов уу гэх тэр нэрийг аваад өдөө атал одоо уран бүтээл хийж байна. Сэгно гэдэг нь одоо ямар утга учиртай үг юм бэ? Сэгно гэдэг нь бол одоо тийм өнгнөөс өнгөнд өсрддөг тийм аятай дуу Сэгно гэж хэлдэгийг онлын хэлээр бол тэгээ манай дуу тийм байсан болохоор тийм юм гэсэн. Тэр яг тусгүй юм. Хэцүү байж гэж нэг голд нэг хөөхтөө чинь зогсоодах юм тийм. Ордон давж байгаа хэцүү л байсан юм да. Яг өндөрлч юм. Мана дуулангийн ганц юм өгшин ээж нь аавынх нь нутаг усан зориулж хийсэн дуугаа. Тэгээд багш маань их хайртай байдаг. Тэгээд бид нүрт энэ дуугаа өгсөн. Тэгээд манай хамтлагийн эцэг их олон бид нар ярьж байгаа энэ дундаа клип хийлгэе гэж бодсон. Тий. За та бүхний уран бүтээлх одоо мөрөөдөл юу вэ? Том болоод ямар хамтлаг болох гэж байна? Манай хамтлаг бол том болоод нэг дөрүүлэл дандал бид дөрүүлэл хийж чадна гэсэн зорилго тавил. Ямар стилээр дуулдаг вэ? Дуулж болох юм ямар стил? Хипхопэр дуулдаг. Мэдээж өсвөл дуулж болно. Тэгвэл амар тийм ганг гангста хипхоп дуулач. Би бол хувьдаа рок стил тийм өөр тийм барих хувцгийг сонирхдаг байгаа. Тэгээд яг дуулах тал дээр сонсох дуртай хөгжим гэх юм бол би бол хипхоп таартай. Тэг ямар дуушны хэрэгтэй вэ? Монголд одоо маш төгөөмөл болж байгаа клик гэдэг юм амтлын гişin жиг бол маш шүтдэг.
За мөх бол төвд. Би бол дандаа л тийм хипхоп. Хипхоп маягийн стилээр хувцлах дуртай. Гэхдээ хаяадас гардийн рок тал руу барь уцлаас юу орчих гээд идэв л та. Энэ барь уц чинь рок биш зүгээр арм би талдаа юм шүү. Яг эм модал тал бит. За мөргийн үвч. Би юу? Би бол нэг солонгосын тэр Big Bang эдрийг үзэх дуртай. Тэгээ тэр талаар л жоохон хуцал дуртай шин. За чиний үвд. Би хуцлан дээр хуцлалтан дээр бол джентлмен талруу. Дооны үвд бол 10. Тийм. Энд чинь нэг манзараа гэсэн чинь Brooklyn City тоглосон мөх алд ирчээд байгаа юм шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Одоо л мэдлээ шүү дээ. Манай жалууд энэ гард мань ирсэн байна. Тийм тийм. Одоо та юу л одоо кино тоглох болч дээ тий. Баахан баг одоо л болч дээ. Кино нөхдөд ирсэн байна шүү дээ тий. Халамжид сургасан ог бүхнээ халуун зүрхэн шингээс тээ. За та дөрөв акабела дөрөв хоолой салгах нь болов уу? Мэдээж тэгэлгүй яах вэ? За дөрөв хоолой салгахад гоё тал нь юу? Тэгээд бэрхшээлийн тал нь. Гоё тал нь юу вэ? Гоё сонсогддог. Тэгээ хүн дүрдэг бах. Тэгм бэрхшээлтэй тал нь гэх юм бол тээ байхгүй юм дөө. Манай гуд байс гэсэн дөрөв хоолой салгах тал болд нь шүү дээ. Мөр манай ганц юм багш л хоолой салгаж байгаа юм. Тэгээ яах вэ? Юу тас гоё сонсогдож байна. Бас танаа хамтлагаас нэг асуугаа мартчихвэ. Танаа хамтлагийн ахлагч юм бэ? Манай хамтлагийн ахлагч бол мөрөн баг. Мөрөн байсан. За мөрөнгийн сэтгэл баяа. Хамтлагийн ахлагч юм ахлагч байх ямар юм? Хэцүү юм билээ. Ахын төшөө гүнийг тарымэж ашаа болох шанын нэргэл ноо. Бидний тусалсан таа очир ахта тэгээд бас оргил ахта тэгээд багшта тэгээд ангийн багш амартаа тусалж явдагт нь баярлаа гэж хэлье. Бас шигэн оо гэдэг хамтлаг гарсанд манай гүл бай хамтлаг маш их баяртай байна. Танаа хамтлагийн цаашдаа урамтэл өндөр амжилтсэн. Баярлаа. Дахиад шинэ клип гаргахаараа. Дахиад манай хэлсэн ирээрээ. За одоо бүгд ирээ клипийн үзхээс юм гоё. Дөрөв хоолой салгаад үзэх шийдтээ бас минт хүргээд гоё дуулаад үзээрэй. Эртэ аавы минь дурсан нотгий. Хараад хараад ханашгүйе. Халуун жил сурсан уг бүхнээн. Халуун зүрхэн минь шингээс тээ. Оо баярлалаа. Гоё зүйл шүү дээ тий. Тэр жоохон нэг сонсчихлаа. Гоё сонсчихлаа. Зангийн бүгдэрэг ямар клип билээ? Аавын нут. Аавын нут клипийг хүлээвч үлдсгээе. Нэвтрүүлгийн ерөнхий эвент төгч Stars хүүхдийн үйлчлэгээ. Шамотлык шанын